Ардын сургуулийн алтан босгыг алхаж орсон анхны өдрөөс арвин эрдэнийн шимийг хүртсэн 10 жилийг ардан орхилон, арвин эрдэнийн шимийг хүртсэн ачид багш нараа санаж явна. Салаагархан гэзэгэн дээр чинь туузан цэцэг ахиад ургахгүй, санаа сэтгэл догдлон цангинах хонхон дуугаан дандаа сонсохгүй, ангийн хаалгыг зөөлхөн хаагаад алдрайхан насаа үлдээлээ баяртай. Сургуулийн хаалгыг зөөлхөн хаагаад сурагч насаа үлдээлээ баяртай. Гинхэн насныхаа өдлөөгүй ухаанд уртхан юм шиг санагдаж байсан. Гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийг энэхэн насандаа та бид мартахгүй. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Зуны өглөөний нараан улаан тузан тэр хэсэг золзон жайхан охин сургуулийн босго алгасан зурд юм шиг өнгөрсөн 10 жилийн дараа зурвас чамдаа элэгэж хайраа би чинь илчилсэн. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй амт найзууд болгосон. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй хамт найзууд болгосон. Дурлаж хөлсөн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж энэгсэн ордон минь баярын дуу зар гялтганаж далай уужим багш нар минь бахдалын өнгөөр мишиглээ. Эрдмийн өргөөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид энхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэр эргэж уулзах бүртээ багын зангаараа.